Сүүлийн үед ирэх хэрэгчд өөрсдийн цогцлоон бий болгосон гэж цээжилдэг ардсан алтан зарчмаа алхам алхмаар ухрах хандлага ажиглагдах болов. Альва хүчит төрж олонхоороо хууль зөрчиж тохиолдол хэрэгсэгдэрсэн. Үүний нэгэн жишээ бол үндсэн хуулийн цэцтэй холбоотой асуудал юм. Тэмүүжин тэргүүлэг гишүүд үндсэн хуулийн цэцийг бүтэц бүрдүүлэхнийг өөрчлөх болон цэцийн даргаыг үүрэгт ажилласан чөлөөлөх тухай хуулийн төслийг зөвтгүүлж эхэлсэн. Улсын хурл болон үндсэн хуулийн цэц гэсэн хоёр том байгууллагын хоорондох хагралдаан зөрчил хэрэгсэгдэж сүлдээ тэмцэлтэй болж хөрөв болтой. Хамгийн сүүлд хуульчин байнгын орооноос үндсэн хуулийн цэцийн дарга хамгийн санаа хууль зөрчсөн гэж үзэн чөлөөлөх асуудлыг хилцээд энэ асуудлыг улсын хурлаар хилцүүлэх зүйтэй гэж үзэн шийдвэрлүүлэхээр гаргалгаа гаргасан. Энэ асуудлыг маргааш хилцэн өнгөрсөн 7 хоног чуулганы нэгдсэн хурлаанаар хилцэх ёстой байсан ч улсын хурлах Монгол Ардын бүлэг ажлын 5 хоногийн зөвлөгөө авснаар хойшлогдж байсан юм. Дээд үүчтэр үндсэн хуулийн цэцээс улсын хурл хайгласан нэгэн анхаарал бичгийг илгээсэн. Тодорхойлбол энэ албан бишигт улсын хурлын тамгын ерөнхий нарийн бичгийн дарга болдуудаар улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч үндсэн хуулийн цэцийн дарга амар санаагийн улсын хурлд ирүүлсэн албан бичиг хууль зөрчсөн байхад бол цэцийн гишүүнийг эргүүлэн татах саналтай байна. Энэ талаар саналаа ирүүлэн үгийг агуулга бүхий бичиг болсон байна. Улсын дээд шүүхийн ерөнхий шүүгчид зоригт улсын хурлд илгээсэн хариу албан бичигт энэ асуудлаар улсын дээд шүүхээс тусгайлан гаргах саналгүй байна. Өөрөөр хэлбэл улсын дээд шүүх цэцийн гишүүнийг эргүүлэн татах асуудлаар санал гаргаагүй байхад тухайн асуудлыг хилцгээр тусгачээ. Тиймээс хууль зөрчихгүй байхыг улсын хурл сануулсан байна. Үндсэн хуулийн цэцээс мөн л өчигдөр улсын хурлын дарга тандан улсын хурлын үйл ажиллагаа хууль нийцүүлэн ажиллахыг сануулсан албан бичгийг хургуулсан байна. Түүнд үндсэн хуулийн цэцийн гишүүн хууль зөрчөөгүй. Мөн улсын дээд шүүхийн ерөнхий шүүхэд зөрөгт улсын хурл хургуулсан 2016 оны 1-р сарын 26-нд ирүүлсэн албан бичгтээ цэцийн гишүүнийг чөлөөлөх асуудлаар улсын дээд шүүх тусгайлан гаргах саналгүй байна гэж үзснийг энэхүү албан бичгт дурдж улсын хурл үйл ажиллагаагаа хууль нийцүүлэн ажиллахыг анхааруулчихэ. Энэ албан бичгт үндсэн хуулийн цэцийн 8 гишүүн гар хүсэг зурсан байна.